Хөө, Facebook гэдэг чинь ямар гоё юм бэ? Хөө, энэ ямар гоё даруулсан юм бэ? Энэ лайк дарна. Хэн бэ? Энэ Бадмаа, Бадмаа энэ хүү хаана байгаа юм бэ энэ? Өөрийнхөө мөнгөөр аялаж явна. Үхсэн чиний мөнгө гэж юу байх вэ? Үр хүүхдийнхаа мөнгөөр байж байж мачи. Яв. Та Facebook-ээ ухаад байгаа юм уу? Тийм. Өө эмээ бололтоо. Али Яава, яава. би таны өрөөнд Facebook шал хэрэггүй нэ гэж хүссэн юм. Яаж чадав? Facebook-ийг чи устгаанаа ирш. Юу яриад байгаа юм чинь, зүгээр ухаад сууж байхад бас амар юм хөөрхөн юм цаг нөхцөл. Та харалта, та ингээ нөгөө сайн найз Бадмаагийнхын зурган дээр ингээ мэдэхгүй муухай бичсэн биш тий. Өө тэгж үү? Ээ Балраа, энэ би одоо юугаа бичсэн бэ? Энэ одоо чи өөрхийн мөнгөгүй энэ ингээд нэг тусуур дарахаар ингээ хамаа намайг үг гарч ирээд байгаа юм, солонгос Солонгос гарч ирээд байгаа юм уу? Тэгээд байна. Өө яа залгаж. Яг За, би л мэдэхгүй ш, та өөрөө. Залгаж байна. За. За би тинкээ сайн уу миний найз? Үгүй ээ гү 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 энэ хэд хүүхдүүд л байхгүй юу, энэ утас аваад энэ 9 жорын юм бичээд л байх юм. Найзынх нь одоо тэр юм зүүн доод талд нь бичнэ мэдэхгүй шүү дээ. Хөө Америкт байгаа юм уу? За чи чинь бүр өмнө жил Америк яваад нэг цагаан сарын бэлтгэлээ бэлэг мэлэг Америкаас гэдсэн. Өө тийм үү. За энэ жил бас гоё яах юм бэ тийм ээ. Үгүй найз нь юу яах вэ байж л байна. Дондогтой нэг хааяа яриад тэгэл Дондог чинь бас тэгэл нэг уулзъя учрыг л тэгээд байгаа юм тийм. Дондог чамтай хамт Америк явчихсан юм уу? Хөөх. Хөө. Хэлээгүй шүү дээ наадах чинь. Би юм уу гээд хуцаа шаагаад байсан. Онгоцонд сууж болохгүй. Хоёулаа нэг вагоноор ийшээ нэг түнхэл орчоод ирье гэсэн чинь хурдан юмстай болохгүй гээд яагаад байсан наадах чинь тийм үү? За ямар мөнгөөрөө явсан наадах чинь? Чи даасан юм уу? Аа за. Найз нь явахгүй, найз нь Америк явж болохгүй тийм. За. Гэхдээ найз нь тийм юм бичээгүй шүү. За. За Дондогтой мэнд хүргээрэй миний өмнөөс. За. Энэ одоо энэ цагаан сараар одоо дахиад тэр Америк бэлгүүд авчрах юм байна л даа. Энэ жил ер нь бүх баяраар ер нь шинэ жил цагаан сар бүх баяраар ер нь энэ Бадмаагийн хүмүүс гарах шүү. Хонгороо миний охин найшаа та ярих юмтай. Хонгороо миний охин. Яасан бэ энэ? Хөш миний охин. Чи нэг төрөл бүрийн юм зүмтэй нэг гоё тийм хүний гар залгаж гоё бэлэгтэй дэлгүүр болоод байгаа ч төхөө. Аа, тэгвэл би нэг газар мэдэн ш тийм ээ. Явах уу? За тэгье. Йоо ёо ёо. Ёо ёо энэ хаана яваад байна чи бүр хоёр давхар руу гараад ирсэн. Хаана ирчв? Нөгөө хэлээд байсан газар чи. Тийм биш дээ. Хүү эмээ. Оо нөгөө Бадмаагийн нөгөө Америкаас хүүхдүүд явуулсан гэсэн ширмэл бүтээлэг энд л биш дээ худлаа шаагаад ирсэн. Энэ хэд үү минийхөө? 13,500. Энэ нь 15,000. Хүй энэ ямар гоё юм бэ? Хэ? Энэ чинээс ав. Өөр юу вэ? Хүүх чи ямар их даавуу вэ? Гурван хус даавуу буудаг гарч бөөсөрдөггүй. 18 мянга юм уу? Хүү чи ямар гоё юм бэ? Миний охин агуур чи юу вэ? Хөө. Нөгөө Бадмаагийн гайхуулаад байсан Япон стандартын даавуу энд явж байна шүү дээ. Амнаа. Хөөх энэ ямар гоё хөнжил вэ? Миний охин энэ хэдэн төгрөгийн үнэтэй? 17 500. Хүү. Сэрүүн хөнжил энэ энэ ч хөгшчүүд мань эд ёстой харин халуудахгүй амар юм бэ. Энийг авнаа. Хөш тэрэг байна уу? Энэ манай охин хаана байна? Эмээ би энд гэр ахуйн дээрээ найшраа эмээ. Гэр ахуй бас байгаа юм уу? Юу хаана юу байна? Стакан 3 хус нь 5000. 2 хус нь 3500. Хүч энээс авъя хүй. Энэ амьтан хүнд өгвөл зүгээр юм бэ. Энэ ямар хөөрхөн ээ энэ яг мөн байж тээ нөгөө пресс хийхээр нөгөө таглаатай миний охин энэ амар байдгийг ардаас аваад гараа заа юу. Яа эмээ бууз хөлдөөхөд амар юм уу гэдээ гамбан авчлаа 18 мянга гэнэ хямдхан байгаа үсттэй. Хүү хоёулангийнх нь авсан юм ийм их юм уу? Хүү тэгээ миний охин одоо тэд хэд болсон? Энэ эд чинь нийлээд 135 мянга болсон шүү дээ. Гайгүй байгаа зү. Бүгд нийлээд үү? Тийм. Хүү ямар гоё юм бэ тийм байж тээ. Үгүй энэ бараа материалнцтай сайхан юм аа. Нэр нь Бадмаа бахтай яадаг юм. Юу гэж байгаа юм ээ? Энэ чинь угаасаа Бадмаа эмээ энэ дэлгүүр ахгүй юу? Тэгээд Бадмаа эмээ бид хоёроос мөнгө авахгүй гэсэн. Би ёстой тийм үү?.